Аа, Мандара. Оо, чи ирсэн үү? Би ирлээ. Би жоо ууцсан байна. Чи надаас жоо айхгүй байна уу, аа? Чиний архи уух чи хэн хамаатай цаашин зээл. Яац юм миний дүү? Оо, чи эрүүл байгаа зү. Чи хүртэл дандаа намайг ингэж хуурдаг байхгүй юу? Үгүй, миний дүү яац юм? Яагаад уйлаад байгаа? Найз хүнд хаягдчихсан юм уу? Чиний бодож байгаа чи чааваас та өрөвдмөр. Тэгээ яац яагаад уйлаад байгаа юм? Аймар юм болсон байна агаа. Яасан юм бэ? Ээж Монголд ирсэн бэ. Өө, ээж үү? Ашгүй хаана байгаа? Явж уулзъя хоёулаа. Би тантай уулзахгүй. Би дүү. Яац юм бэ миний дүү? Ээж мантугийн ээж болсон бай. Ээж үү? Тий. Юу солиорой тэнэгтээд байгаа чи юу гэж мантугийн ээж болж идэв. Үу, нээрээ. Яахаар мантугийн ээж болж идэв? Чиний ээж юм байгаа зү? Манту бид хоёр аймар сайн найзууд шүү дээ. Тийм. Тэгсэн чи ээж мантугийн ээж болсон юм шүү. Би яахаар уйлдیں۔ Тийм шүү дээ. Би яагаа уйлаад байгаа юм нээрээ? Оо, нээрээ агаа уйлах юм байна. Яасан юм бэ? Мантугийн аав биш дээ. За. Ээж тэгээ манту тэр гурав Франц руу хоол идэхээр явсан гэсэн. Ээ, нээрээ яриад байгаа юм уу чи? Тэгэхээр мантугийн аав нь манай ээжтэй юм уу? Харин тий. Би арай гайхаад байгаа ягаа. Юу ямар заваарч юм болоод байгаа юм бэ? Харин тий. Тэгээ та хоёр лүү ярихгүй байгаа юм биш үү? Чи тэгэхээр ээжгүй болчихж байгаа юм биш үү? Харин тий. Миний дүү яа тий жоохон уйл уйл уйл. Ээж. Чи ээждээ хаягдчихлаа шүү дээ миний дүү. Би ганцаараа биш, чи ч гэсэн хаягдсан. Зүгээрээ би ээжтэй ярьчихсан саяхан. Аа? Юу яриад байгаа юм? Тийм, цаа чан Францаас Монголд ирсэн шүү дээ. юм уу? Мэдлэхгүй яа тийм. Оо, чи ингэдэг байхгүй юу өөрөө? Тэгээ хэлэхгүй яасан над. За, мантугийн аав ээж хоёр сууж байгаа юм гэсэн. Юу яриад байгаа юм бэ? Цаа хоёр чи хайр сэтгэлийн холбоотой гэсэн. Чи очиж зодон туу. Солиорой дээ. Юу ярьж байгаа юм? Чиний сайн найз юм байгаа шүү дээ. Юу ярьж байгаа тү? Ээж болаалгана гэж юу байдгийг. Зүгээрээ чи ч гэсэн аавтай ингээ болж Яг шүү дээ. одоо дуудаад хурд. Ой, нааш. Үгүй чамд очих. Ой. Чи баян аавтай болж байна. Оо, бас тийм дээ. Тийм. Ойлгосноо? Бас нээрээ юм юм санаа зовохгүй байж дээ. Харин тийм. Одоо ингээ мантуу хоёр найзууд байсан шүү дээ. Мантууг миний дүү бол гэж хэлвэ дээ. Та хоёр уг нь чицсан шүү дээ. Одоо тэгээ аль нь ах нь болох юм? Би ах нь болно. За яа. За. Ээж рүү залгын хоёулаа явж ээжтэй уулзах уу? За тий. Одоо ирсэн байгаа. Чи санасан уу? Зөндөө санасан шүү дээ. Гэхдээ мантуугийн ээж шүү дээ. За. Чи ганцаараа яв. За тоглосон юм аа тоглос. За гаръя. Чи өөрөө ганцаараа яв. За тоглосон юм аа тоглосон юм. Өөрөө ирвэл ирнэ үз. Би яхаа та нар дээр очтیں юм. За тоглосон гэдэг шүү дээ. За хувцас өмсөө гаръя. Дарцыг нүдүүрч заа. Өөш ч юм. Би тэрийг одоо яхаараа тэр хоол молонд авч явдаггүй байна. Нээрээ бодсон ч юм. Өөй яах гээд солиор ч юм уу юм яах гээд бичээ. Маялаад байгаа ч юм. Ой чи юм. За За гаръя. За гаръя гаръя. Хурдл. Амар тийм.